За цагаан хүүгийн Эдэр бат гишүүн асуултсан. Ахыгаа цүнхэн дотор байгаа улсын хурлын нэг хууль өгдөг гэж ийм хэвлэлцүүл ариун заяа нарын гишүүнтэй ирсэн. Тэрийг аваад гэж. Болохгүй. Одоо асч байна. За та бүхэнд өдрийн мэнд хүргье. За ер нь төрийн альва шийдвэр бас нэг юм гинтийн бас баймаргүй байна гэж ингэж хэлэх гэж байгаа. Тэгээ гинтийн шийдвэрүүд эргээд ард иргэдэд ямар их хүндрэл учруулдгийн тод жишээ бол энэ тэтгэврийн зээлийн асуудал. Одоо ямар ч байсан тэгээд нэг юм нэг жил нь 2 жил боллоо. Тэр 470-ыг авч үлдэх нь 50 50% боллоо. Гэхдээ л одоо ахмадууд бол өшөө одоо шаардлагууд тавьсаар л байна. Тэгэхээр би энэтэй холбогдуулаад өнөөдрийн хэлцгээтэй асуудалтай холбогдуулаад одоо энэ цомготголын асуудлууд яригадаад байгаа. Үнэхээр цомготгол одоо ингээ бас гинт хийн гэдэг бол тэр чинь юуны ард бас хүн байгаа. Орон нутгуудад яг албан бичиг бол очиагүй. Байгууллагуудаас нь одоо бас нэг тийм мессеж юмнууд очиод байгаа юм бэл. Манай байгууллагаас тэдэн хүн хасаа. Нэрийг явуулаа. Тэгээ одоо ямар азгүй тэр нэрэнд багтаад явж амьдрал авах нь хэцүү байдалд орох юм. Тэгэхээр би цомготголыг эхнээс нь ингэж хиймээргүй санагдаад байна. Боломгүй байна. Ер нь бол орон нутаг тэр сумын тамгын газар, засаг даргын тамгын газар, аймгийн тамгын газар, сургууль, цэцэрлэг бүгд хатуу орон тоотой шүү дээ. Толгой мэдээж хүн нэмсэн тийм дарга нэг ч байхгүй. Харин хаан замбраагүй байдал үүсдэггүй бол яамдынхаа ажилчдынхаа тоог мэдхээ болтлоо томорцсон. Агентлагууд нь томорцсон. Тэгээ эндээсээ эхлээсэй гэж би бодож. Тэгэл ингээл нэг хатуу тоо тавиал орон нутагт 9 хүн хасаараа гэд. Бүр нэрийг одоо явуул гэ яаруулад байна гэж байгаа. Тэг иймэрхүү сонгогдохол ийм гинти юм бити байгаасаа гэж. Дараа нь энэ төрийн албан хаагчдын 36 сарын тэтгэмжийн асуудал цомго энэ төсвийн хэмнэлтэнд бас бити оруулчаасай гэж ингэж үзэж байгаа. Үүнийг чинь авах гэж сүүлийн 10 жил гүрийгэд ажиллаж байгаа төрийн албан хаагч нар олон байдیں шүү. Гэхдээ аливаа имийг засах гэж байгаа бол хизээнээс эхэл засахын яаж уян хатан явахын гэдгээ бас тодорхой болгож байхгүй бол нэг л өдөр тас буугаал ингээл хорчичвол би болохгүй гэж ингэж бас хэлэх гэж. За хоёр асуулт байгаа. Нэгдүгээрт бол энэ баялагын сангийн асуудлыг энэ засгийн газрын бүтц яг хэн хариуцах вэ? Яг хэн хариуцах вэ? Би чуулганы хуралдаан дээр баялагын сангийн асуудлыг хэн нэгэн бэт гэдэг хүнээс биш яг засгийн газрын тодорхой сайд болж өгвөл ерөнхий сайд нь ядаж нэг улиралдаа танилцуулчих байгаа ч гэдэг хүсэл тавьсан. Энэ бол нэг аль нэгэн салбарын юм биш. Энэ Монголын нийт ард түмний эрх ашиг энд яваа байхгүй. Ер нь өнөөдрийн энэ цалин, тэтгэвэр, тэтгэмж, энэ татварын хөнгөлт, нийгмийн даатгал энэ бүх зүйлүүд бол мэдээж жоохон нэмэр болох л бах. Яг ард түмний өсөд байгаа өөрчлөлтийг бол авчрахгүй гэдэг нь та бүхэнд ойлгомжтой. За сандгийн бэмцэх сайд хариулт өгье. За Эдэр бат гишүүний асуултанд хариулъя. Тэгээ засгийн газрын бүрэлдэхүүний тухай хууль орж ирж байгаа. За Монгол улсын ерөнхий сайд томилогдох үед за мөн одоо сайд нарыг танилцуулах үед бас манай улсын их хурлын гишүүд за энэ дотроос улсын их хурлын зардал намын бүлэг бас одоо дараад нь засгийн газрын бүтц бүрэлдэхүүний асуудал оруулж ирэхдээ цомхон чадварлаг бүтээмжтэй байх ёстой шүү гэсэн одоо шаардлага тавьж байсан. За мөн одоо нийгмийн ард иргэдийн зүгээс гэсэн бас төр данхаагаад байна. Дарга нарын тоо одоо хэд холшроод байна гэсэн шаардлага тавьж байсан. За энэ асуудал дээрээс анхаарал тавьж Монгол улсын ерөнхий сайд энэ одоо гурван одоо үндэсний хороо эхэлсэн одоо сайдын асуудлыг энэ бүрэлдэхүүн дотроос одоо бас цомготгож урд нь одоо 19 сайттай ажилладаг байсан бол 16 сайттай ажиллахаар бүрэлдэхүүнийг оруулж ирж байгаа. За мөн үүнийг дагуулад бас үндэсний хороодыг цөөлөх одоо шаардлагатай шаардлагагүй олон одоо хэрэгтэй хэрэггүй үндэсний хороод байна гэдэг асуудал яригддаг байсан. За үүнийг бас цэгцлэх зорилгоор 58 үндэсний хороог одоо 2 дахин буулгах ийм одоо асуудал орж ирж байгаа. За мөн одоо бас яамдын одоо газар хилцээний тоог 270 гаруй одоо газар хилцээ 16 яамд ажилладаг байсан бол үүнийг одоо 180 орчим болгож 80 орчим одоо даргын тоо цөөлж байгаа. Нэг иймэрхүү байдлаар дарга цөөлж гинэ гэдэг маань үндсэндээ бол Тэр хүн ажлаас халагдж гин гэсэн үг биш. Одоо ахлах мэргэжлийн шинжээч одоо бусд байдлаар шилжиж ажил бололцоотой. Ийм байдлаар одоо зохицуултууд хийж байгаа. Яг одоос оронтооноос нь халаад гинт халагсны тэтгэмж өгөөд явах асуудал бол харьцангуй одоо засгийн газраас уян хатан байхаар ийм байдлаас төсвийн тодтгол дээр одоо бас яригдана гэдгийг та бүхэнд хэлье. За үндэсний баялагын сангийн асуудал бол Монгол улсын засгийн газар, за засгийн газрыг төлөөлж одоо засгийн газрын хэрэглэх газар одоо хувьцаа эзэмшиж ажилладаг. Яг энэгээр одоо үндэсний баялагийг одоо энэ бодлогыг хэрэгжүүлэх ажил бол засгийн газрын хэрэглэх газар дээр явна. За Монгол улсын одоо төрийн бодлогын бичиг баримтуудыг боловсруулах салбар дундын одоо бодлогын одоо уялдааг хангах асуудал бол эдийн засгийн хөгжлийн яам тэргүүн шадар сайд хариуцж байгаа. За энэ хүрээнд бол үндэсний баялагын сангийн одоо бодлого тодорхойлох, бусд одоо салбарын бодлоготой уялдуулах энэ ажлыг бол эдийн засгийн хөгжлийн сайд эрхэлж ажиллана. Хэрэгжүүлэлтийг бол засгийн газрын хэрэглэх газар дээр хийж ажиллах ийм одоо бас зохион байгуулалт одоо бүрэлдэхүүний тухай хуульд орж байгаа гэдгийг бас хэлье. За цагаан хүүгийн эдэр батгшүүн тодруулж сууя. Тийм, засгийн газрын баримталж байгаа бодлого юмыг бол маш сайн ойлгож байгаа. Төсвийн зарлага багасгая гэдэг энэ том зорилт явж байгаа. Саяны яам тамгын газраасаа эхлэе гэдгийг ч дэмжиж байгаа. А гэхдээ яг цаагуур чинь бол надад Доронтоос ч мессеж ирээд байна, Хинтигээс ч мессеж ирээд байна. Одоо танай байгууллагаас 9 хүн хална гэсэн худан нэрээ явуулаа. Тэгэхээр нөгөө дунд шатанд их үүдээ иймэрхүү завхарлууд гарах вэ гэсэн ийм зүйлийг би бас хэлж байгаа юм. Тэгээ энд бол ингээд дээрээсээ эхэлнэ гэж штэ зөв зарчим. Ялангуяа энэ яамдууд одоо тэдэн хүнтэй байж байгаа тэдэн хүнтэй болцсон байна гэд айхтралтаа дуулдах юм биш. Орон нутагт бол тэг дураараа хэдэн арваар нь нэмдэг гэтэр тийм эрх мэдэл юу ч байхгүй штэ. Юу ч байхгүй. Төрийн албаны зөвлөлтийн чинь орон нутагт бол хатуу штэ. Чанга штэ. Тэр энэ дээр анхаарал.